би жорчном. Уугал аран гишүү үлэж байна м. Уугал аран тэмгэж байна м. Энэро байна м. Ачилнав. Хан бэлэн байна. Жардгийн сар болсон. Хан? Гэшүү. Уугад арам бэлэн. Жардэг буудгад хон дагсуу. Ай. Хэмгэж байна м. Юу? Цавчнам. Энэро байна м. Тэмгэж байна. Та юун хүссэн бэ? Дагсуу. Дагсуу. Гөрөөлж байна м. Юу? Би намын суу. Эдлин. Би намын суу. Танд юун хэрэгт бүй? Хан бэлэн байна. Морилж байна. Би зорцсоо. Эдүүг морилж байна. Дагсуу. Та юун хүссэн бэ? Задарсуу. Хүлээж байна. Дагсуу. Хийнэм. Бэлэн. Жардэг болгоно би зорцсоо. Айндан оруулга. Бэлт. Эрдэн малтаж байна м. Юу? Цавчнам. Хамигаа атхав бай. Хамигаа атхав бай. Барьж байна. Хан бэлэн байна. Морилж байна. Эрдэн малтаж байна. Дагсуу.
хүрээд өгсөө. Бидний гөрөө дөр. Дахсо. Цавчнам. Бидний охнам. Байнам. Бэдэн. Энаро байнам. Өрөөсөөр явнам. Хүлээж байнам. Юу? Охнам. Та юун хүссэн буй эдүүгэн морилж байна. Дагсуу. Би зорчном. Задарсуу. Би зорчсуу. Айндан оруулдуга. Бэлэн, жэртгийг дагж байна. Ачихнам. Ачо. Хана. Би ирж байсан. Thank you.
намайг одохгүй бай. Би зорцсон. Амсуу. Амар бай. Зорсон зүгтэн хөдөлсөн. Жа тэгсүү. Жэрхгийг дагсан. Нэлин. Одоллуга. Юу хийх зэрлэг болохгүй бай. Одоо гээд зорчиж байна уу? Жарлаг болох гэж байна. Ажилт бэлэн. Түүнийг барьсан. Танд юун хэрэгтэй? Энэ байртайгаа олон зүйлийг хэлээ. Ушаа бодох цаг болбай. Апрдат дуусгасан. Юу хийх гэж чадахгүй. Мах хэлбэг олохгүй. Ажиллахгүй яа гэлэг. Эдэшний төрөг агнасан. Цугаар анхааралтай байгүй. За, оглаа. Би танд барьж өгсөн. Тэгье. Бүгд сонс. Би эдгээр хишгийг хамсуу. Надуур аж өгнөн бай за. Юу хийж эцэслэх бай. Намайг хаш явуулахгүй бай. Би түүнийг удалгүй бариад дуусгасан. Тушаадыг ёсоор болгоё. Би юун хийх вэ? Тушаадыг дагаж байм уу? Ажил хуяа мэдэг. Би танд барьж өгсөн. Зөвхөн энд ажил хэрэгтэй. Би түүнийг унтлаггүй барайд дуусгасан. Зөвхөн хинд ажил хэрэгтэй вэ?
다 요괴맨 나를 엽소. 다 요괴맨 도시 안드가 쓰여서 어찌구만. 요 무샤코이 못. 대진으로 간다 도에모이. 아시락짝 벗어. 다 용기면 네 된다 말죽소. 다 남도가 야무로 도착하자. 뭘 아직도 작업 없다. 아따 운이 말이소. 안고잇 믿음 바이 못들고 어떻게 어샤다 더더도 모이 에이 야무 좋아해 모이 하니 도샤니 어샤다 더더도 모이 따로이 역소 어샤다 더더도 모이 니 육 안드가 쓰여서 어찌 좋아해 모이 어샤다 더더도 모이 비틴으로 가서 주마야 보이 아직 소유야 빌릭 어떤 운이 뺄소 아니 도시아직 우세모이 어찌 지마야 다니 도시 안디가 이득을 넣어
зүйтэй. Хинд ажил хэрэгт бай. Хаш явуулахгүй бай. Зүйтэй. Энд ажиллах цаг боллоо. Ажиллах цаг боллоо. Хаахаа! Бид руу гарч байгаагүй. Юу хийж эцлэх бой? Намайг хаш явуулахгүй бай. Зүйтэй. Энд ажил хэрэгтэйгүй. Би түүхэн үйл бүтээдэг. Та юби гүстэх суу. Ани тушаатыг хүлээм үү? Таны тушаатыг дуусгоогүй дангүй. Ажил хөө яа бэ? Ажиллах цаг боллоо. Би түүнийг удлгүй барианд дуусгасуу. Та юу явсуу? Чи эцлэхгүй.
Би түүнийг олохгүй барай дуусгасан. Энэ байрлага олон Би ухах гэж буй. Ажиллах цаг боллоо. Зомби таны хүлээмж үү? Би бүтэхс. Ажилхуй яа. Намайг шарахгүй бол. Тушаал буулгах цаг болгүй. Гишүү хэрэгтэй бүгөө. Юу хийж эцэслэх бой? Гишүү хэрэгтэй бүгөө. Зүйтэй. Энд ажил хэрэгт буй? Надуур ажил өгнөн буй. Уугал ард бэлэг миний чадах үе. Олборлох бүлгөө. Уугал ард тушаал эртэл бэлд. Би түүнийг удалгүй барай дуусгасан. Ажиллах цаг боллоо. Би түүнийг удалгүй бариад юу хийж эцэслэх буй? Тушаалыг өг дүүгүй баг хоороо. Намайг хаш яолахгүй бай.
ажил хууя бэлэн. Би бол бас хаан. Одоохон хийс. Ашлах цаг боллоо. Ажиллах цаг боллоо. Эдишний турга. Натур ажил өгнөн буй цаа. Ажил хууя бэлэн. Урам барьсан байм уу? Юу хийж эцлэх буй?
намайг бүгд дуугүй дагаж байм уу?
үедээ тушаал ирж байм уу? Би танд барьж өгсөн. Угаар анхааралтай байна. Биднийг хатлаж байна уу? Ахын дүүсээ, би сэрсэн гэсэн. Ахаа, бид рүү хандаж байгаа юм. Тэр хүүе тушаадаар явмаа. Надуур ажил өгнөн бой за. Ажил хатгаад хэрхэн явах вэ? Аа, юу нь тушаах вэ? Бодлоо зорьсон бай. Тугаар анхааралтай байв уу? Одоо үнийг барьсан. Тушаалыг үүгүй дүүгүйдаг хуяад бэлэн. Хаан би таны хүлээм үй? Би зорьт суга. Та юн хэмэг тушаах бүй? Би юн хэх бүй? Би явж бай бүй? Би түүх... Зүйта, хэнд ажил хэрэхт бүй. Сумын мөндөр орбай! Шаан бутлах цаг бол бай. Хануус бүгэн хүндөр. Шаан аргий бүгэн хүндөг цаг бол дуга. Бид үнийг бодлогүй барай дуусгасан. Бүгд сонс. Жа, би үнийг шадавхан хийсүү. Бүгд сонс. Дайсний хомрүүг дорсоу! Бүгд хүчэг цэг болтугаа. Таний хүслийг ясчлан бийл үлсүү. Жа, би үнийг шадавхан хийсүү. Одоо үнийг барьсүү.
тушаал буулгах цаг болов бай. Шаг бодох цаг бол байна.
Албууч тушаах юм уу? Би танд барьж өгсөн. Эргэжээ тушаах ирж байна уу? Одоо үнийг барьсан. Эний карууг нь уу? Би их чармаас үү? Очих гадраа чиглэн явмуй. Онгын хабал тушааж баймуй. Хөдөлгийг тушаалаа баацдаа. Тушаад иртэл бэл. Баатда, тушаад. Уугал арда, ажилдаа бэл. Уугал арда, бэлэн боллоо. Сонорд, тушаад, тушаад иг. Уугал арда, ажилдаа бэл. Гасаж байнам. Тушаад иртэл бэл. Баатда, тушаад билээ. Энд ажил хэрэгтэй.
Бацда. Тушаал онч зэрэг минь хөдөл. Ажлах цаг боллоо. Жасаж байна м. Цугаараа анхааралтай байна уу? Бацда. Тушаал хүлээ. Мөнгөн хаа бол чимээгүй. Над луга жагсаад алхахгүй. Өртөг харуулж тушаал хүлээмүй. Бацда. Анхаарахгүй. Бариу мордоод явсагаа. Би чимээгүй. Тушаал сонсохгүй. Амар жиргэлэн явцгаа. Би түүхэн үйлг тайлэг. Би давхсуу. Та ямар тушаал өгөхгүй? Тушаалаар давх. Явхгүй. Ташуур даад. Бацда. Тушаал явсуу. Анхаарахгүй бат энд явж баймгүй бат та өмчөө татаад сумагтаа чаа гарын хойд бэлэн голговч номтон очиж баймгүй бат одоо бүгд хамтдаа алх сонорд тушаал ирвэ бидний цаанд хүлээмүү за сонорд тушаал даахсуу ажиллах цаг боллоо одоо үнийг барьсуу Тушаал хүлээ. Тушаалыг алдсан. Хөдөлгөөн тушаалаа, бацда. Тушаал болгох цаг болгүй. Ийж гэх чармайсан да. Бид үнийг удалгүй бариад дуусгасуу. Ажиллах цаг боллоо. Эслэх буй. Гүй барайд дуусгасуу. Одоо үүнийг барьсуу. Юу хийж эзлэхгүй? Би танд барьж өгсөө. Ажил хуя бэлэн. Цугаараа анхааралтай байна уу? Би гişü түмүй. Намайг хаш явуулахгүй бай. Уугасаар та ажилтаа бэлд. Гөрөөлхүй сайхан бүлгөө. Зүйтэй. Энд ажил хэрэгтэй. Гөрөөлхүй сайхан бүлгөө. Ажиллах цаг боллоо. Хэрэгтэй бүлгөө.
эцлэхгүй тугаар анхаарал сай баймгүй харагдмаа. Зүйтэй. Бид ажил хэрэгтэй. Би танд барьж өгсөн. Эцлэхгүй. Тамаг шаардлагагүй.
Бэйлин. Хөрөлхүй сайхан бүлгөө. Тушаад буулгах цаг бол бай. За. Уугаарда ажилда билнү. Зүйтэй. Энд ажил хэрэгтэйгүй. Thank you.
Тэнийг дайрахгүй. Би бол очих замда чигдэн явахгүй. Би зорчсон байна.